За 2-4 дараагийн рекуррент дараалал нь болохоор яаж ийн гэсэн чинь энд нэмэх 1-р шүр нь АН-ыг хуваахна гэд П гүрчнийг тогтмол тав. П тогтмол гүрч АГ нэмэх нь Q ийм хэлбэртэй л хэрхий гişin тамиаг нь яаж олдог вэ гэхээр за энэ хоёрынхаа энэ ингийн бүтгэнт ингээ урууг нь олч. Нэгийг хуваахна АГ энд нэмэх нэг нөгөө хоёроос хүртэр хуваар хэлсэлч. Хуваахна АГ-ийн за ийм хэлбэртэй ч болно. Тэгэхээр энэ маань юу болох вэ гэсэн чинь а нэгийг хуваахна А-гийн энд нэмэх нэг нэмэх нь энийг гişinчл хувааж. П гүрчих нь А-гийн нэг хуваах нь А-гийн. Нэмэх нь Q хуваах нь А-гийн гэд ингэ гişinчл хувааж. Тэр нь хоёр хураагдчихна. Тэгэхээр нэгийг хуваах нь А-гийн энд нэмэх нэг нь тэнцүү. П дээр нэмэх нь Q хуваах нь А-гийн. За нэг нэг эвтэйхэн хэлбэр тавьчвал нэгийг хуваах нь А-гийн энд нэмэх нэг тэнцүү. Q гүрчгэн нэгийг хуваах нь А-гийн нэмэх нь П. Тэгэхээр нэг бүгдэр нэг дараалал энийг нэг дараалалыг энийг N дээр нэмэх нь 1-р гишүүн гэд нэрлэлчвэл нөгөөтхөө B нэгэ тавьчихлаа тэ. Тэнгүүтлэн ч нөгөө биднээс хэлсэн 2-1 рекуррент дараалал яалаа. N дээр нэмэх 1-р гишүүн гэдэг бол N дээр гүрчний Q гүрчлэр П гэсэн тогтмол тав нэмсэн гэсэн энэ хэлбэр лөө орчиж байна. За одоо тэгвэл жишээн дээр авч үзье л да. За 1-р шүн 2 гэдэг өгцсөн. А энэ дээр гişүн, А энэ дээр нэмэх 1-р шүн өмнөх гişүн ингэж хэлэрхэлэгдсэн байна. За одоо бүгд тэ нэгийг хуваах нь А энэ дээр нэмэх нэгийг сонирхноо. Бүхтөр хуварыг сольчиж байгаа гэсэн үг тий. 6-г урчих нь А-гийн энэ дээр нэмэх 3-ыг хуваах нь А-гийн энэ. За тэгээ гişүншлө хувааж. Тэгэхээр нэгийг хуваах нь А-гийн энэ дээр нэмэх нэг тэнцүү. 6 А-гийн нэг хуваах нь А-гийн нэмэх 3-ыг хуваах нь А-гийн гэвч линейр хураагдчихна. Тэгэхээр нэгийг хуваах нь А-гийн энд нэмэх нэг тэнцүү. 3-ыг үрчих нь нэгийг хуваах нь А-гийн энд нэмэх нь 6 гэсэн хэлбэр тавьж болно. Тэгвэл бүгд энийг B-гийн энд нэмэх нэг гэж орлуулчихвал энийг бол B-гийн N гэж болохоор байгаа. За тэгэхээр энийг B-гийн энд нэмэх нэг гэж өцчвөл 3-ыг үрчих нь энэ маань B-гийн N. Тэгэхээр эндээс бүгд ингэж нь өмнөх за нэг ингэж артлуулсан шүү. За тэгэхээр эн чи яасан гэсэн нэг 2-1-р рекуррент дараалж яала. Б-1-р гişүн 3-аар үрчлээ 6 нэмэхээр энд нэмэх 1-р гişүн гардаг гэсэн. За тэгвэл хоёр талаас нь би хаснаа. Эндээс альфа тоо хасхна шүү дээ. Энд болохоор 3-ыг үрчгэн альфа тоо нэмэх нь энтэй нь бол адилхан тоо сонгож байгаа. За тэгэхээр хооронд ингэ хасъя. Тэгтээ би эндээс альфа голч. За хасах нь 2 альфа тэнцүү 6 гээд альфагоос нь ч альфа бол хасах 3 байхад болох юм байна. За хооронд нь хасчихаар бэн дээр нэмэх 1-р өвчнөөс хасах нь альфа, ари 2-оос нь 3-ыг хатан сорчоод эхний хас нь бэгээд ари хас нь хасах нь альфа 6 нут манд хураагдчихна. За одоо альфа бүгд энд чи хасах 3 гээд олцсон тий. Тэгэхээр бэн дээр нэмэх нэгээс хасах нь хасах 3 гэж нэмэх нь 3. 3-ыг үрчин Б-д гөрчнөөс хасах 3 буюу нэмэх нь 3. За ингээд тэмдэглэж болно. За тэнгуут эндээс бүгдээр яах юм бэ гэсэн чинь аа тэгвэл энийг дахиад энийг С-д нэмэх нэг гэж тэмдэглэвчл энэ маань С-Н ахна. За энд бүгдээр юуг орлуулсан гэсэн чинь Б-Н-д нэмэх нь 3-аар С-гийн Н-ийг тэмдэглэсэн шүү тэ. За эхлээд ингээд тэмдэглэсэн. Дараа нь Б-Н-д нэмэх нь 3 ингээд тэмдэглэсэн байна. За дэнгүүт бүгд энд чинь бол геометр параграф болж шүү дээ. С-д нэмэх 1-р шүмэл өмнөх гişүний 3-аар үрчлээ тахны. За тэгэхээр манай энд бол геометр параграфын Q нь бол 3 юм байна. Одоо би 1-р гişнийг болмоор байна. 1-р гişнийг олъё гэвэл за С-д-р гişүн маань 1-рт бүгдээрээ Б-гийн энд нэмэх нь 3 гэж орлуулсан. Тэгээд цаашаа яваад харсан чинь Б-1-ийг ингээд орлуулсан юм чинь оо Б-гийн энэ бол 1-ийг хавах нь А-гийн энд нэмэх нь 3-ыг тэмдэглэсэн юм байна. Гэсэн чинь надаа энэ чи А 1-р гişүн болохоор 2 гэд өгцсөн ба. Энэ 2 гэд өгцсөн. Өө тэгвэл би одоо энийг С 1-р гişүн олмоор байна. Энэ яг нэг тохоор 1-ийг хавах нь А 1-р гişүн дээр нэмэх нь 3 юм байна. Тэгэхээр А 1 маань 2 юм чинь 3 гэд маа 1-р гişүн маань 2.7 байдаг. Ийм геометр прогресс болж тарах нэ. За тэгвэл одоо энэ геометр прогресс юм чинь бүгд энд 1-р гişүн гэдэг бол
C нэгдүгээр гишүүнээ Q-гийн N-эс санаг зэрэг төвшүүлж болдог. За эндээс болохоор C1 маань 2.7, Q маань болохоор 3. За ингээд ортолохоор манай C4 гишүүн томьёо нь болохоор ийм болчих юм байна. За тэнгуут одоо эндээс бүгдээр яах вэ гэсэн чинь нөгөө томьёо гоорлуулнаа. Зя биднес чухал нэг юм маань юу байгаа вэ гэсэн чинь энэ C4 гишүүн гэдэг бол манай А энээр ингээд илэрхийлэгдсэн баг. Зя тэгэхээр энэ чинь орлуулчихна. Эндээс C-гийн N гэдэг бол 2.7 гүрчих нь 3-ын N-с нэг тэнцүү нэгийг хавах нь А-гийн N дээр нэмэх нь 3. За эндээс бүгдээр одоо А-гийн N болох олно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 2.7 гүрчих нь 3-ын N-с нэг 3-аа нааша гарах чи нэгийг хавах нь А-гийн N. За эндээс би тэгвэл А-гийн N олно гэвэл нэгийг хавах нь 2.7 гүрчих нь 3-ын N-с нэгээс хасах нь 3 гэсэн ийм реккурент томьёотой юм байна. Ингээ ерөнхий гүшин томьёотой юм байна. За тэгэхээр 2-оор ийш хийжэл хуваарууд эмгэгтчл 2-ын дэшээ гараад 7 гүрчих нь 3-ын N зэрэгтээс хасах нь 6 гэсэн ийм ерөнхий гүшиний томьёо. За дараагийн реккурент томьёо нь А-гийн N дээр нэмэх нэгдүгээр гүшин P тоо гүрчих нь А-гийн N-ийг Q зэрэг төвшүүлсэн. Ийм хэлбэртэй ах юм бол бүгдээрээ энийг хоёр талаас нь Энд P байвал P байгаа учраас би P сүртэй логарифм авчих. За хоёр талаас нь P сүртэй логарифм авчнаа. P сүртэйгээд A-гийн энд нэмэх нэг логарифм P сүртэй гингут P гүрчих нь A-гийн N-ийг Q. За ингэ тавьчихна надаа ямар ашигтай болдог вэ гэхээр ээ. За эхнийх маань логарифм P сүртэй А-гийн N-д нэмэх нэг тэнцүү логарифмын чанараар үржүүлж байгаа хэмжээнийг нийлбэр болгоод задлж. Логарифм P сүртэй P нэмэх нь логарифм P сүртэй А-гийн N-ийн Q зэрэгт. За энэ логарифм хашигтай бас сайн анзаарах хэрэгтэй. P маань бол нэмэх тоо. Дээр нэмээд энэ дараалын гишүүд нь болохоор эрэг гэдгийг өгсөн байна уу гэсхийг сайн хараа шүү. Логарифмын ардаа сөрөг тавьж болохгүй те. За тэнгуут одоо энэ Q маань иши зэрэг л ороод ирнэ. Тэгэхээр логарифм P сүртэй A-гийн N-д нэмэх нэг тэнцүү P сүртэй P маань болохоор 1 нэмэх нь Q гурагшаа гаргаад ирэхээр энэ маань логарифм P сүртэй A-гийн N болчихно. За тэнгуут нь бүгдээрээ эндээс A N-ийг тэгвэл B N-д нэмэх нь 1-ээр орлуулчихвал нэг дээр нэмэх нь Q гүрчих нь энэ маань юу болохоор харагдчих байна гэхээр B N болж таарна. Тэгээл нөгөө биднээс өмнө оцсон B N дээр нэмэх нэг төршин B өмнө гүшнийг тоогоор үржүүлээд нэг тогтмол тоог нэмсэн байвал боддог араа руугаа шилжүүлээл явчихна. За одоо жишээ авч үзье. За нэгдүгээр гүшүүнд бид нарт 4 а n дээр нэмэх нэгдүгээр гүшүүнд болохоор 2-ыг үрчих нь a n-ийн квадрат. Тэгээ нэгдүгээр гүшүүнд 4 гэдэг өгцөн. Дараагийн гүшүүнд өмнөх гүшний квадрат шилээл 2-оор үржээд авчих нь бүгд эрэг тоо гэсэн үг тийм үү? За тийм учраас би одоо хоёр талаас нь логарифм авчихлаа. Логарифм авахдаа би яг хөр энд 2 байгаа учраас хоёр талаас нь 2 суртай логарифм авчих. За манай энэ дараагийн гүшүүд эрэг тоо гэдгээ би мэдсэн учраас хоёр талаас нь ингээд логарифм авчия. За тэгэнгүүт одоо яг өгсч энэ логарифм 2 суртай а-гийн n-д нэмэх нэг тэнцүү үржүүлж байгаа юм чинь нийлбэр болгоноо. Тэгэхээр логарифм 2 суртай 2 нэмэх нь логарифм 2 суртай a-n-ийн квадрат юм болчих. За тэгэнгүүт логарифм 2 суртай а-гийн n-д нэмэх нэг тэнцүү 2 суртай 2 нь болохоор 1 нэмэх нь. За нэгдүгээр гүшүүн 4 байснаа дараагийн гүшүүн өмнөх гүшний квадрат шүлээд 2 үртэй томч эрэг тоонууд. Тийм учраас бүгд энэ 2-ыг урагшаа гаргахад манай А-гийн N-д маань бүгд тгээсэх тав гэдгээр мэдсэн учраас энд бол ямар нэг модул энэ гарах шаардлагагүй шууд А-гийн N-ийг бичиж болно. За тэнгуут бүгдээ яах гэдэг хөлөө гэсэн чинь оо энийг тэгвэл нэг B-гийн N-д нэмэх нь 1 гэдээ үтсчүүл нэг дээр нэмэх нь 2-ыг үрчэн арих маань
B-гийн N ооц. За одоо энэ бүгд дээр B-гийн N-ээр юг орлуулсан гэж логарифм 2 суртай A-гийн N-ийг орлуулсан шүү. За энэ. За тэнгуут одоо эндээс бүгд дээр нөгөө ямар хэлбэр шилжвэ гэсэн чинь B-гийн N дээр нэмэх нэгдүгээр шүн 2-ыг үрчих нь B-гийн нэмэх нэг. За ийм хэлбэр шилжлээ. Тэгэхээр бүгд дээр хоёр талаас нэг эндээс альфа нөгөө энд хоёр огомж хураахын тулд те 2-ыг үрчих нь альфа нэмэх нэг гэдгийг хоёр талаас нь хасаад өгч. За өөрөвл эндээсээ бүгд дээр альфаг болвол хасах альфа тэнцүү 1 гэд альфа нь хасах 1 байх болох юм байна. Тэгээ хасчаа надаа ямар ашигтай юм үсэт байгаа хэрэг бэнд нэмэх нэгээс хасах нь альфа. Тэгээд энэ хоёроос болохоор 2-ыг хаалнаас гаргачихж байгаа. 2-ыг үрчих нь бэндгэр гişүүнээс хасах нь альфа. Тэгээд сул тооныгуд нь хурагдчихж байгаа. За ингэнгүүт бүгд тэ альфага олцом чи орлуулнаа. Бэнд нэмэх нэгээс альфа мөн хасна гэмч нь хасах нэмэх нэг 2-ыг үрчих нь бэндгэр гişүүн дээр нэмэх нэг юм болчих. Тэнгүүт нь бүгд тэ дахиад орлуулчих тий. Урвал энийг би нэг дараалын C-энд нэмэх нэгдүгээр гişүнгүүл арын энэ маань CN-д бүр гişүн гэдэг нь харагдаж байна. За энд бүгд төр юу орлуулсан гэж CN гэдгээр B-д гişүн дээр нэгийг нэмснийг орлуулсан шүү. За энийг нэг анзаарна. Бас энэ дээр нэг байгаа тий. Орлуул 1 2 гэдээ дугаарлалч. За энэ хоёроос харъя шүү. За одоо бүгд төр яасан гэсэн чинь энэ бол геометрик параллелограмс. Өмнөх гişүнэл 2-оор хөвчлээл яваад байгаа юм аа. Q бол 2 юм байна. За одоо 1-р гişүн хэрэгтэй. За тэгсэн чинь CN-д бүр гişүн гэдэг бол B-энд гүршин дээр нэгийг нэмэхэр гарсан баг. B-ний бүгдээр тэр дээр нэгээс харуул. B-ний хоо юу тавьсан гэж логарифм 2 суртай A-гийн N-ийг орлуулсан байгаа. За гэтэл надаа энэ чинь нэгдүгээр гүшин маань A-1 нь болохоор 4 гэж өгсөн юм байна. 4. Тэгвэл C-энд гүршин гэдэг бол логарифм 2 C-1-д гүршин гэдэг бол логарифм 2 суртай A-1 дээр нэмэх нэг юм. A1-ийг бүгдээр 4 гэж мэдж байгаа юм чинь 2 суртай 4 дээр нэмэх нэг. 2 суртай 4 гэдэг бол 2-тай тэнцүү. Тэгэхээр манай C1 нь 3 юм байна шүү дээ. Өө тэгвэл Q нь 2 байдаг, C1 нь 3 байдаг юм геометр прогресс юм байна шүү дээ. 3 тий. За геометрисийн n-дүгээр гүшнийг авах гэхээр A C1-дүгээр гүшнийг Q-гийн n-с хэмээн зэрэг төшөлдөг. C1 маань 3, Q маань 2, тэгээ n-с. За ингээд C-дүгээр гүшнийг олцсон. Одоо C-н олцсон чи бүгд тэ хаана орлуулах юм бэ гэсэн чинь A-гаар илэрхийлсэн байгаа энэ 3 гэсэн том янда орлуулъя. Урвал C-н гэдэг бол 3-ыг үрчих нь 2-ын N-с нэг юм байна. Тэнцүү логарифм 2 суртай A-гийн N нэмэх нэг. За эндээс бүгд тэ одоо A-н олчихно гэсэн үг шүү дээ. За нэмэх нэг нь ааша гаргачихаар 3-ыг үрчих нь 2-ын N-с нэг зэрэгтээс хасах нь нэг нь логарифм 2 суртай a-гийн n болох юм байна. За одоо би логарифмаас чөлөөлмөр байгаа учраас энийг 2 талыг нь за 3-ыг үрчих нь 2-ын n-с нэгсхнийг байгаа тий. Энийг би логарифм 2 суртай 2-оор үрчлээд өгч. За тэгэхээр энэ тал маань 2 суртай a-гийн n байгаа. Логарифмын чанараар энд байгаа тоог энүүний зэрэг болгоод оруулчихна. Тэгэхээр эндээс логарифм 2 суртай 2-ын гэснээ манай зэрэг маань 3-ыг үрчих нь 2-ын n-с нэгээс хасах нэг гэсэн болчихно. Тэнцүү логарифм 2 суртай a-гийн n. За тэнгуут эндээс логарифм 2 удаа хайлаа. Тэгэхээр 3-ыг 2-ын штэ 2-ын гэснээ зэрэг нь 3-ыг үрчих нь 2-ын n-с нэг зэрэгтээс хасах нэг тэнцүү a-гийн n. Тэгэхээр манай a-нд гүшин томьёо ийм байх нэг. За 2-ын 6-ад нь одоо a-нд нэмэх нэг гүшин өмнөх гүшин a-нийг нэг f-n-с марсан мөнгө төрчлээд q тоог нэмсэн байвал яаж утдсан бэ? За энд бол янз бүрийн функц өгсөн байж болно л доо. За жишээлх юм бол b-нийг авъя. За өрбөл n-ийг a-нд нэмэх нэг гүшин өрчлөөд 2-ыг үрчих нь n-д нэмэх нэгийг үрчих нь a-н. За ингэсэн байна те. За тэгвэл бүгд ингэчээ. Энэ a-нд нэмэх нэгт
хуваагаад, тэгэхээр А-гийн N-д нэмхнийг хуваах нь N-д нэмхнийг. А энэ урд байгаа N-ийн болохоор аргач нь ингээ хуваач. Тэгэхээр 2-ыг үтэн гэснэ энд А гэснэ N энд гараад ирнэ тий. Өөрөвл хоёртлийн ер нь энэ хоёрын үржүрт хуваасан гэж ойлгож байна даа. N-д нэмхнийг үрчин N-д хуваад өгч. За тэгэхээр юм болно. За тэгвэл эндээс ингээ шууд харагч дээ тий. О энийг бүгдээрээ B N-д нэмэх нэг гэд орлуулчихвал R-ын N маань юу вэ гэсэн чинь B юм биш. Тэгсэн чинь энэ маань шууд ерөөсөө геометр барьс болчих тий. Өөрөөр хэлбэл нэгдүгээр N-д нэмэх нэг гүшүүн маань өмнөх B-д гүшүүний хоёроор үржилчихжээ. За тэгэхээр эн чинь юу гэсэн чинь манай Q нь бол 2 юм ба шүү дээ 2-оор үржилээд явах юм байна. Одоо B B N гэдгээр юу орлуулсан гэж A N гүшүүнийг N-д хувааснаг орлуулсан. За тэгвэл би одоо энэ B1-ийг авах хэрэгтэй байна. N яг нэг тавьчих. Тэгэхээр A нэгд гүшүүнийг нэг тоон. A нэг нь бидэрт нэг гэдгийг өгсөн чинь өө ихний гүшүүн нэг юм биш. Тэгвэл B нэг нь нэг байдаг. Q нь 2 байдаг. Геометр барьсан юм биш. Тэгвэл эндээс B N-д гүшүүн гэдэг бол B нэгдүгээр гүшүүний өвчин Q-ийн N-с нэг зэрэгт геометр барьс. Тэгэхээр B нэг нь юу нэг Q нь бол 2. 2-ийн N-с нэг зэрэгт ийм байна. Б энэ дөрвшүн. Одоо Б энээр бүгд төр юг орлуулсан бэлээ гэсэн чинь А-гийн энийг хавах нь энийг орлуулсан. Энэ маань 2-ын N-с нэг гэсэн биш. Тэгвэл А энэ дөрв гүшүүн маань 2-ын N-с нэг зэрэгтийг N-ээр өрчлсөн ийм ерөнхий гүшүүний томьёотой байх нэ. За 2-ын талаад нөхөл N-д нэмэх нэг дөрвш нь болохын тулд юм А энийг нэгэн функцээр өрчлсөн. Тэгвэл энийг ер нь яаж бодож болдгоо гэхээр А энд нэмэх нэгдүгээр гүшүүн нь ийм байгаа юм бол одоо би нэг А энд нэгдүгээр гүшүүн юу ч болох юм гэсэн чинь F-д N-с хань нэгийг үрчих нь А-гийн N-с хань гэж болох юм шиг. Зя тэгвэл одоо би энийг яах вэ гэхээр А-гийн энд нэмэх нэгдүгээр гүшүүн гэдэг бол F-д N-ийг үрчих нь А-гийн юм байна. Тэгвэл F-д N-ийг үрчин гэд А-гийн N-ийг ингэж чулах нь шүү дээ. Оо, F-д N-с хань нэгийг үрчих нь А-гийн N-с хань нэг. За тэгвэл дахиад бүгд тэр N-ийг яаж чулах вэ гэсэн чинь F-д N-ийг үрчих нь F-д N-с хань нэг гэнгүүтээ А-гийн N-с хань нэгийг мөн адилхан энэ томьёоноос юу гэж чулах вэ гэсэн чинь F-д N-с хань 2-ыг үрчих нь А-гийн N-с хань 2-ыг л. Гэх мэтлэн энэ томьёог ашиглаж явсараад F-д N-ийг үрчих нь F-д N-с хань 1, F-д N-с хань 2. Гэх мэтлэн хамгийн сүлд А 1 хүртэл үрчлэн гэхээр F-д 1-ийг үрчих нь А-гийн 1 хүртэл. За тэр тохиолдолд энэ F-үүд нь хоорондоо үрчлэгдэхтэй хэвтэйхэн тоо гардаг байл энийг сонгож авах ашигтай. За одоо жишээл энэ жишээг авъя л да. За бид нар нэгдүгээр гүшүүн 1 гэж өгцөн үү? N-д нэмэх нэгийг A-аар үрчлэхээр N-ийг үрчих нь A-аас нь гардаг гинэ. Тэгэхээр би эндээс A-аа олчихъя л да. A-аа болохоор N хэчээд хуваах нь N-д нэмэх нэгийг үрчих нь A-гийн N-с хасах нэг. За өөрөвл N-дүгээр гүшүүн гэдэг бол N-ийг үрчих нь N-д нэмэх нэгийг үрчих нь өмнөх гүшүүн гэж ингэж задталдаг томьёотой юм бол одоо би энэ яаж чулах вэ гэхээр а энэ тэнцүү n-ийг хавах нь n дээр нэмэх нэгийг үрчих нь a n-с нэг байна. За дахиж чихээр n-ийг хавах нь n дээр нэмэх нэгийг үрчих нь гэдэг одоо a n-ийн төгөл a n-с нэгийг бас энэ томьёог тодорч болгоно шүү дээ. За n байхад ийм чинь n-с нэг гэхээр n болгоны хооронд n-с нэг их тавьчихна. Тэгэхээр энэ үрчих нь энэ болохоор a-гийн n-с 2. За ингээд багсгачлаа. За дахиж чихээр яаж болох юм гэсэн чинь эхнийх маань байж байг. Үрчих нь энэ арийнх нь N-с нэг үрчих нь N маань байж байг. За одоо A N-с нь хоёрыг мөн адилхан энэ томьёогоор. За N байхад дээр N байгаа бол N-д нэмэх нь N-с нь хоёр байхад N-с нь хоёр. Доотлих нь бол нэгээр илүү юм байна. Тэгээд дэс дугаар нь болохоро түүнээс нэгийг хасах. За ингээл гих мэт ингээд задлаа явахад явсаар байгаад энэ маань юу болох вэ гэсэн чинь n-ийг хавах нь n дээр нэмэх нэг. За тэрний дараагийнх нь анзаарвал n n-с нэг хавах нь n.
За тэрний дараагийнх нь болохоор N-2-ыг хавах нь. N-1 гихмшлэн задарж явсаар байгаад хамгийн сүлд бүгдээрээ нэг A1-ийг үчин болгоё гэвэл тэрний өмнөх одоо энэ хартаа энэ N-1 байхад энэ N байгаа. Тэгэхээр манайх энэ 1 байна гэж энэ болохоор A N2 байна гэсэн үг юм. А даадлынх нь 1-ээр их байна тий 3. За ингэж задрах нь. Тэгэхээр эндээс харуул бүгдээрээ энэ дээдлийнх нь N-1 дараасан тоонууд доодлох нь адилхан энд нэмэх нэг N гэдээ дараасан тоод яваад. Тэгэхээр энэ хоёр хураагдах нь байна. Энэ хоёр хураагдах нь гэхмэшл ингээ бүгд хураагд байх нь шүү дээ. Хураагцсараад юу үлдэх вэ гэсэн чи энд тэнцүү. Дээр нь бол ерөөсөө хоёр л үлдэн. А доор нь болохоро энд нэмэх нэг. Тэгээ ард нь N-ийг үлдэх юм гэсэн. A1. За нэг нь болохоро бид нар ч юу гэж өгцсөн бэ гэсэн чи нэгдүгээр гэж маа нэг өгц. Тэгэхээр нэгийг оруулаад 2-ыг хавах нь энд нэмэх нэг. За бүгд энд яасан бэ гэсэн чи A1 олсон шүү дээ. Тэгэхээр A-1-р гишүүн 2-ыг хавах нь энд нэмэх нэг гэсэн ийм ерхий гишүүнтэй дараалалсан байна.